Э юу ацхан залуучууда манай өдрийн шишээ таймд давтаа морил. За. Өдрийн мөн төргий. Сайн байна уу? Сайн байна уу? За, зуныг яаж өнгөрөөж байна? Сонь сайхан юу? Сүүлийн үеийнхаа сонь ачнаас нэг хуваалцаж. Надаас ирж байна уу? Тий, ингээд эхлээл шууд явчихаа ш. Зун. За, одоо нэг хоёухаа өөрийн хийж байгаа зүйл дээр л төсөл дээр ерөөдөө цаг зав зарцуулж байна да. Тэгээ хажуур нас жоо спорт өгөөл. Тэгээс нууд таанад уран таанад төслөөс авш уран бүтээл ерэн зогсоос хэсэг завсарлаад суралцах судлах зүйл их байгааг ойлгоод 4 жилийн хугацаанд ер нь жоо суралцж явлаа. Одоо энэ жилээс энэ хугацаанд ч жоо бэлтгэж бэлдэж ирсэн уран бүтээлүүдээ баг багаар онцлох уу. Ийм их сонирхолтой л энэ да. Аа. Баг ах. Ах гэртээ шүү дээ. Ах гэртээ шинэ хүүхдтэй олсон. Тэгэл хүүхдтэйг гэртээ амраал. Тэгэл ганц нэг ажил гарч ирвэл гарч ирж хийчихвэл тэгэл үечэн дээ. Миний хувьд яг та тэгэл хип хоп хийгээл байж л энэ дөө тэгэл Монголын залуучуудынхаа бүгдээ нийлээл Монголын хип хопуд яг бүгд нийлээд хип хоп 3-3 гээд нэг прожект эхлүүлсэн байгаа л да. Тэгээд тэр прожектэн дээр одоо нэг жил гарам яг тэр үйл ажиллагаа явагдаад одоо клипний зургийг авалт явж байгаа. Дөнгөс клипний зургаас сая энэ тавтаа мөрлөд хэлээ. Өнөөдөр энэ клипний зургийг авалт явагдаад тэгээд явж байгаа. Ер нь таны урилгаар та залгангууд 50% уран бүтээл хийцэн байгаа. Зөвхөн дуунуудаа хийцэн байгаа артистуудынхаа тий. Одоо зөвхөн клипний ажилдаа бэлдээл тэгэл байж л энэ да. Годомжны лиг хийх гээл. Тэгэл байж л. Тэрнээс өгшөө дэлгэрүүлээд ярил залуучуудад мэдхгүй залуучуудаа баг шүү дээ тэд нарт. Оо яг зүгээр хип хопод бүгд нэгдээд нэг дуу хоолойтой болоод зөвхөн спорт спортын арга хэмжээнд бид нар дуу хоолой болж ер нь явах сонирхолтой байгаа. Спорт спортыг л дэмжиж байгаа л гэсэн үг байна. Тийм. Спорт төрлөө дотроос ялангуяа 3 эсрэг 3 гэдэг сагсан бөмбөгийн чиглэлээр 1 эсрэг 1 2 эсрэг 3 эсрэг 5 эсрэг гэсэн юм одоо бүрэлдэхүүнтэй тоглолтуудыг ерөнхийдөө гудамжны фестивал гэж яг зохион байгуулдаг шүү дээ. Ерөнхийдөө тийм юм хип хоп гудамжны фестивал зохион байгуулах гал нэг одоогийн байдлаар бол нэг 2 жилийн нүрийг үзчихэл ажиллана да. Зохион байгуулал зөв зөв. А энэ тэгээд коронавирус холбогдуулаад нөлөөлж байна яг энэ хийж байгаа ажлууд. Болохгүй шүү дээ. Одоо ингээд мэдүн нэг клипийг өнөөдөр авч гин. Тэгэл энэ шиг хийгдэг ажлуудаа хийгээл байж лээ. Тэгж байгаа л одоо өчнөө артистууд хамтлагууд дуулцсан байгаа дуунуудаа. Дуун бол бэлмэлцсэн одоо дөрчүүлэх ажлууд хийж байгаа тийм. Димээ байж хаа одоо коронавиг үерж зогсож болохгүй шүү дээ. Ажлаа яг төлөвлөгөөр нь жоохон жоохноор урагшлуулаад. Тэгээ угаасаа дөхөж ирээ зар мар гараад ирэхдээ энэ одоо өнөөдөр хийж байгаа ажлууд чинь тэр нэг нэмэр болш шүү дээ. Одоо 100 болж шүү дээ. Айл цугаалгын цаг. Ер нь зуныг яаж өнгөрөөж ин айл цугаалганд хэрэг явж байна. Сая бид нар хамтлагаараа юу явлаа шүү дээ. Нөгөө Art 88 нөгөө хөвсгөлэн үү? Тийм. Тэгээ ямар амралтанд амарч үзсэн юм шиг гоё л юм л шүү дээ. Өстой гоё. 4 хоног сайхан хөөгтүүдтэйгээ бидэд очиж сайхан тэргээр аяллаа. Амралтанд гоё бүүнөр амарлаа. Гоё яж байгаа дэрлээ. Зи одоохонд аялж амж өгөл байна. Тэгээ хийж байгаа юм их болохоор тэрийг болгох юм бол намр аялах бас дуртай. Ярнас өмнө намрууд аялж ирсэн. Намраа гэж хэлдэг. Яг намраас нүг байгалийн өнгө цөмчч нь бас олон өнгөр ялгар чинь. Дээрээс нь бас шумуул момол байхгүй бол чинь те. Үйл усны аялал байхгүй. Тийм тагттай аялдаг. Тард юм байна. Хүн бас цөөхөн. Гэтэл яг намр жоо хүүтэн л. Жоохос ирүүхэл болохоос шүү дээ. Хувцас таарал авчих юм бол тэгэл. Тийм зөвний хайшлуудыг цэгцэлчих юм бол ер нь намр авцааныг аялнада яаж ижил аялсан л дээш шүү дээ. Бүгдээр аялдаг болсон юм шиг юм тий. Тий. Энэ жил бүр тэр ялангуяа. Тэгээ залуучууд хогоо битээ хаяач. Аа тэнд аялдаг. Хортоо битгий. Одоо ч экологийн цагдаагийн албагүй байгуулагдсан. Аа тий. Тий. Тугаас аим хамгийн их Монгол улсад бол миний бодлоор хамгийн хэрэгцээтэй байсан. Салбар л гэж одоо бодож байгаа шүү дээ. Тэдний үйл ажиллагааг дэмжиж байгаа. Ер нь яарад яах вэ тий? Тий. Авцамд яарад яах вэ? Сая өчнөөл юм болж энэ нүдэн дээр харагдсан сонсогдож байна. Тэгэл Монголын аяллаг бол би юу арай өөрөөр хардаг тийм яг харсан аяллаар бол өөр аялж үзүүлж явж чинь удахгүй аялах бах тэгээд гэхдээ одоо хаймар нутаг хөвсгөлөөр аялах бах та гэж яад дараа жилээс аялах баха тэр аваар. Шинэ үед яг энэ хип хоп дээр л байна уу? Бас бизнес хийж байна уу? Т
Тэв би яг нэг яг миний нэг эзэмсэн мэрэгдэл болохоор нэг зураач мэрэгдэлтэй байхгүй. Тэгээд зураг дизайн, дүрслэл хөрлөлт талдаа тэгээд энэ ч болохоор нэг хайж болохгүй зүйл учраас тэрнтэй холбоотой юм хийгээд явж байгаа. Тэгээд яг одоо яг ингээд танилцуулах гэхээр цаг нэрэ болоо гэж удаад. Юу гэх төсөл дээр ажиллаж байгаа. Сүүлийн 2 жил гараа ер нь бол маш аргуу төр төсөл дээр ажиллаж байгаа. Уран бүтээлхээс илүүтэйгээр дизайн юмсан бүгдэл дээр нь хийгээл явж байна. Хүүхдийн төлөө зүйл л дээ. Тэгэхээр одоо угаас нэг гадар хүүхдийн эсрэг гэлян зэн юм сонсогдолох шүү. Тэр нь тэр тал дээр л юм байна. Тийм яг зөв өв уламжлал яст цаашил тал руу холбосон зүйл. Тийм. Тийм одооний хүүхдүүд нь тийм өв уламжлал эцэг эхчүүдтэй хэрэг болох байх л гэж бодоод байгаа тийм. Гой бийж байгаа маад дөө. Тэгж чахал цаг нь болохоор тэгээд яг тэр зүйлийнхаа дууг нь бас сүүл 2 жил бас хийлээ. Өв мөхөн дууссан. Битүүнээ шиг тийм иймэрхүү юм ийж байгаа ингээд дүүнэр ингээд байгаад байгаа байхгүй. Ингээд тийм Монгол түмэндээ хэрэгтэй, хүүхдүүдэд хэрэгтэй. Гэр бүл дотор заавал мэдчих тэр юм мартагдсан юмнууд сэргийг тэгээ Монголоо байрсан. Уламжлалын юм гэж сэргийлсэн. Одоо ёс заншил гэдэг юм аа ерөөс мартаж болохгүй шүү дээ бид нар чи өөр л юм одоо яриад байгаа бол. Тийм тэрэнд чи их юм шин гэсэн байгаа ш. Тэр мэрийг ингээд сэргээс юм гой мийж байгаа. Тэгээ хин дэмжих хэрэгтэй тийм. Одоо тэр чинь гэсэн до өөрөө бол бизнесээ хийгээд аль хэдийн үл дээрээ тогтцсон. А өөрөөсөө бас гарах илүү мөнгө зарим нэгийг дэмжиж тий хамтраа ажиллах ч юм уу тийм хүмүүс ийдэг шүү дээ. Тийм хүмүүс бол одоо иймэрхүү залуучууд хийж байгаа юмыг өгнө. Олж харахгүй л байна л та. Тий. Тэгэхээр одоо биллийн юм дээр ингээл хүмүүс хөрөнгө оруулахыг хүсдэг. Тэгтээ өгнө яг юм зөв юмыг анхаарат хамтдаа босгоод ингээд хийвэл өгнө их тийм зөндөө байгаа. Их гоё юм хийж байгаа мэтүүнэ бол. Тийм хөсөнтэй байна да. Ан тэр нөгөө сүүлийн залуучуудыг дэмж ажиллаж байгаа гэж тийм. Тэгвэл тухайн үед одоо танаа хамтлаг одоо таны хамтлаг эдрийн тухайн үед уран бүтээл гарч яхад продюсер гэдэг зүйл байсан уу? Аль эсвэл өөртөө уран бүтээлээ шууд цацаа явдаг байсан уу? Байхгүй шүү дээ чи. Юу ч байхгүй. Юу ч байхгүй. Бүгдээ чи өөртөө л зэр чинь сэтж байгаа шүү дээ. Бүх юмыг өөртөө л хийж байгаа шүү дээ. Ер нь тэгэл яг 90 он гараад яг ерөнхийдөө бол яг хуу хипхоп урсгал яг ерөөхдөө Монгол руу яг зөвхөн касет маркаар орж ирсэн л дээ. Яг юм те хуурцаг маркаар маскат. Тийм жижиг нэг тиймэрхүү юм олол бидд бол тэр бол яг бурхны зураг мураг олцсон юм шиг л бурхны дуу муу олцсон юм шиг тэгэл тэрийг ингээд хадгалаа сонсоол Кулиогийн дуу муу. Тийм тэгэл сонсож ирсэн дуу. Тийм тухайн үед тэгэл хөгжим бидэрт ер нь хөгжмийн боловсрол маш бага байгаа. Ер нь одоо ч гэсэн ер нь амжилт дээр одоо хипхоп битинг тал дээр одоо ажил хийж байгаа диж ч юм уу тийм тэмдэл дээр манай залуучууд бас хомс байна. Залуучууд яах вэ? Танигдаагүй өчнөө залуучууд ажил хийж л байгаа. Гэхдээ гоё танилцмаар байна шүү. Бас энийг дайлимдуулаад хэлэхэд хөгжим сонсомоор байна. Битмикроо тийм гадны хөгжмүүд бол зөндөө байна л да. Яг фри ашиглах боломжоор нь байна. Доллараар нь ч зарж л байна. Тэгэл тэр үеийг одоо өнгөрсөн 20 жил одоо энэ 20 жилийн харуул Монголын хипхоп бол маш өндөр гоё 100% хөгжилтэй болсон л байна л да юм бол. Сая шинээр trap гэдэг дурсгал гарч ирлээ одоо хэдэн жил болж байна те. Trap залуучуудаа дэмжиж байгаа шүү. Тэгвэл одоо сая түрүүн нэг яриад өнгөрсөн шүү дээ. Одоо бид өөрсдөө залуучуудыгаа гаргаж ирэх гээд залуучууд тэрий гоё ингээм хамтраа ажиллаж байгаа гэх те. Энэ тал дээр бас их гоё санагдчих шүү дээ. Ингээд яг мундаг мундаг ахнараас яг юм сонсоод залуучууд уран бүтээл хийвэл тэгээ төрүүлмээр л нь шүү дээ. Одоо би бол жишээ нь надтай одоо сонирхол нэгтэй дуулдаг тиймэрхүү дүү мүү байдаг бол холбогдвол тий холбогд. Би шагаад л хэд ингэ л харж лээд байхгүй байхгүй. Би байж л байгаа л да. Би л холбогдож чадахгүй болох юм шиг. Тэгэх юм бол тэгэл ахын тэр ёёгийн чинь дэмжин. Ах хипхоп гараад би тэр үчинь угаас жоох юм байсан та хэдий танаа амтлагуудыг сонсоол. Тэнгүүч нөгөө яг нөгөө Монгол улсын ад бидрэст дэш үе ах ихч нар шин тэгж ойлгодог шүү дээ. Энэ нэг юм гангстерууд энэ тэ өргөө өмдтэй одоо юу юу өчтэй ингээд нэг хүлээж авдггүй байсан тэ. Тэгтэл нөгөө хийтгээд нэг нэвтрүүлэг гараад энэ олвол үг хараалын үг хэллэг байдаг хэдэж энэ бол урлагийн нэг төрөл юм а гэдгийг танилцуулаад хүмүүст бас ойлголт өгс юм болов гэж би хувьдаа бодоод байгаа. Тэр тал дээр та юу гэж боддог вэ? Тэр тал дээр цаг хугацаа л ойлгуулсан л да. Өнөөдрийг хүртэл ингээд хүмүүс ганцхан тэр үгийн хитээс үтсэн тэр үгэн дээрээс гинт бүгд ойлгоно гэж байхгүй. Тэгэхэр чин тэгэл яг хөө тэр үед ер нь ойлгоор та нар ойлгоно шүү гэдгийг хэлж илээс юм байл л. Тэгээд
Тэгтээ бол одоо энэ цаг хугацаа хүртэл ингээд энэ хипхоп хамтлаг дуучдыг хийс уран бүтээл энийг ойлгуулад өглөө шүү дээ. Тийм биз дээ бүгдгийнх нь. Тийм бүгд одоо сонсдог болсон ойлгодог болсон. Тийм биз дээ. Хипхоп гоё юм дээ тий. Одоо чинь ингээд хөгжим сонсож байгаа. Одоо миний хувьд хэд заавал гадны хөгжим хэлээд одоо Монгол залуучуудын ха энэ эпүүд их ха. Хич одоо дуу сонсоход илүү гоё сонсогдоод шүү дээ. Тий. Монгол хэч өөр их гоё өрмөц хэл шүү дээ тий. Тэр утгаар ингээл маань залуучуудтэй тэгэл нөө юу н ороод ирцэн. Одоо инженер инженерийн юмуд чадрууд нь сайжирсан. Микс мастеринг нь өндөр түвшинд хийгддэг болцсон. Өмнө нь тэрүүгээрээ жоохон тэрэсч авиас ороод хийж тутахгүй шүү дээ монгол залуучууд. Тийш үү тий. Тэр технологи техник талынхаа юмуд л жоохон тийм байсан. Одоо бол ингээл бүгдээрээ аль болох өндөр чанар өндөр түвшинд хийж гээ. Тэр нь ч үнэхээр гоё байна. Бүх газар гоё дуурж шít. Маш муу дууралтай спикер дээр тавьсан ч гэсэн тийм гоё дуурахаар юм чинь дууруу чадчихаг. Тэр бол энэ бол тэгэл дээр үс үдийг хүртэл зүтгэж ирсэн ах нарын гавьян дээр одоо хундамн дээр нь байшинг нь бирж байгаа залуучууд тэр бүгд нь бол баяр үргмөр байгаа юм. Миний хувьд бол сонсоход бол гоё санагдтыг надад. Хипхоп гоё хөгжөөж байгаа. Одоо ганцхан одоо ингээд бидний үуч гэсэн айгүй бол хамтлаг байсан. Тэ? Тийм бидний үуч хийж байгаа. Орц олон хамтлаг. Одоо тэгэхэд баг хамтлаг гэдгийн оронд айгүй болсон. Дуучтай болсон. Болсон мэт. Гэхдээ эдгээр одоо өөр өөрснийхөө яг ингээд нэг дуртай. Яг тэр стил дээр хүмүүс чам дуртай байна. Тийм болохоор тэрийг тултал нь яг өөртөө хөгжөөлт яг чиглэл чиглэлтэй улам илүү хөгжих хэрэгтэй байхгүй. Тэгээ бараг тийх баха. Тэгээ одоо зарим нь замын дундаас алга бол бас нөгөө хүний нөгөө хипхоп гэдэг чинь маш олон үг хэлдэг. Тийм хэлэх үг чинь хэн ч хэрэггүй тийм өгнүүд байл утгагүй шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр зарим хүний нөгөө нэг яг хүний бэлдэж өгсөн бэлдэц бол тэгэл үг дуусдаг. Тэгэл яг нь хорвоо ертөнц байна, чих байна, хоёр нүд байна. Энэ бүгдээс ингээд олж авсан зүйлээ тарих өөрөө эргцүүлээд хэлэх ёстой газар нь бол хипхоп хэлж явах ёстой. Тийм л урлаг шүү дээ. Гэтэ яг хипхопор одоо яг ингээд 20 жилийн өмнө тий биднээс ингээд яг анх дөнгөж 18, 17 одоо нэг залуучууд ингээд хамгийн анх ярилцханд орж оч нь бол Ийг үгүй асуулт асуудаг гэсэн чинь 20 жилийн дараа та нар юу хийж явах вэ гэсэн чинь 20 жилийн дараа хипхоп хийж гэсэн яг л та нар одоо 10 жилийн дараа хипхоп гэдэг чинь ер нь байх бол зү байхгүй л үг гэж бодож байна уу гэсэн. Яг 20 жилийн өмнө хипхопо хийн хийн бид нар 40 гарсан та нар хипхопо хийх үү гэсэн. Тийм дээ нөө 40 гингүүд нөө хүний нөгөө насыг яриад тийм ингээд тэр үед хацуулаад ингээд төсөөлөхөд л нэг ахмах ингээд төсөөлөгдөн шүү дээ. 40 хүн гэхэр чинь тийм. Тэгээд та нар одоо энэ хүний насан дээр ирэхэд одоо яах вэ? Хипхоп дуулаад явж явах үгээ. Тэгээд тэр ахыг харангуй чинь хизээч тийм настай он тийм хиймэргүй юм шиг тийм. Тийм төсөөлөл байсан. Хувцлалт байгаад өнгө төрх тийм харагддаг байсан. Тэгэл бид нар хийгээх хоол. Тэгсэн чинь одоо гоё ингээл тийм бид нар яг хувцас дүүч гэж тийм. Тийм настай ингээл тийм хипхопыг одоо ингээл хийгээл явж чинь. Гэтэ цаашдаа дахиад л хийх сонирхол байна. Тус энэ урлагч нас хүний өөрийг нь сэтгэл зүй сэтгэлгээг нь залуу байлгаж байгаа болохоор тийм. Тэрийг гадаг хүн өөрөө ч гэсэн удаан өгшөхөл болдог ш тийм эсвэл хүн ороод ганц амьдрах юм чинь тийм ээ тийм ээ тэрнээс гадна та нэг кино тоглож байсан ш тийм ер нь кино тоглох рэпэс хэр ондоо явд ер нь юу гэсэн юм хэр санагдсан юу надад ойртуулээ дээ юу гэсэн кино тоглох зүрх зогсохгүй яриад байгаа ш тийм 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 хипхопс хэр ондоо гэдэг чинь ши ата юу хийм би яг нэг голын ноч гоё асаачихгүй л байна л да тий яг ер нь шал өөр салбар шүү дээ тий шал ондоо салбар тий тий тэгэхээр чи юу сураав шүү дээ чинь сувдагч найрал сувдагч найраг амир гэдэг шүү дээ наад би ч тийм мэдэндээ муу шүү дээ гэхдээ тэгтээ тэрэн дээр чинь яг байгаагаараа л байгаа л тэр тэрнэш тэр чинь нөгөө нэг хүмүүс зөвлж байгаа шүү дээ ингэж жүжигэл мүжгэлгээр Тэгэл бас мэдээж ганц нэг оролдсон шүү дээ гэж би чадахгүй мүлээ зүгээр тэгэл байгаагаараа л жүжигчд чинь өөр байдаг хөөх. Тэлдэр үү? Шал өөр байх. Жүжигч чинь амар уу. Тэр кино чи эхлэхдээ ингээд нэг амар амьсгаад цэн ирдэ шүү. Тэдний чинь жүжигч чинь шууд хийж байгаа хөөх. Тэг чи би ч хинтэй байлаа. Яг жинкнээс гүүж ирж ийж яг тэр хөлс мөс тэр амьсгаа мэмсгаа уур амьсгалж орж ирж байгаа хөөх. Тэггүй тэдэр чинь бол шууд аа шуу шатгаахгүй амар. Танд ихтэй бас нэг жоо амдрал арай ойр дүр шсэн тий.
ойр дүрж хийж өстө би ч та зарим юм хийж чадсан юм яг тийм байсан уу ахлах дүр би зэрэг явсан шүү дээ яг тийм байсан уу дгүй л яг зэрэгсээ ч холбоо тоглолтын дээр зэрэгээс ирж тоглолтоо хийж тоглолтын дээр нэг хэдийн зэрэг дотоод зэрэг өрж явах өөр андаа юм тэгтээ яг нөгөө гаргаж байгаа нөгөө характер нь ижлэх юм байсан ойрх юм байсан уу за мэдхгүй зэрэг дотоо яа та зэрэгтэйс тухайга яриач зэрэгтэйс хүмүүс үнжээш одоо тэ нэрэпрүүд ч бас кинонд ашиглаж штэ маркетинг гэж урмаар өөрсдөө ч кинос хийж штэ тий. Өтгөрч бас зүжиглэг авьяастай залуучууд бас ерөнхийдөө байгаад нэ гэсэн үг штэ. Дэлгэх цааш нэг клипэн тоглохтой хүртэл чинь зүжиглэлт гарч байгаа юм чинь тий уулна. А тэр чинь бол дуулах дуулж байгаа өөрийн характер шүү дээ. Эмоц тэрнээс нэг зүжиглээдэх юм багхгүй. Тэгэхэр чи гайгүй штэ. Чи болохоор юу гэж ойлгодөг вэ? Ерөнхийдөө зүжиглэлээ шааж. Тэгэхээр гэхдээ зарим оо зураг дүрс авч байгаа юмс тийм шаардаад байдаг шүү. Тэгэхэр чи тэр чи жоохон тэнэг байхгүй. Тэр чи хүн яг өөрөө яа дуулж байна? Яг тэр дуулж байгаа өнгө айсанд гар өөрөө, царай өөрөө, бие хаа өөрөө тийм л болж байгаа шүү. Тэрнээс гэхдээ тэгж бас яадаг хүмүүс байдаг аа. Тэр өгөн дээрээ жижиглдэг оо. Мухараараа ярил ингээд. За тэгвэл хэдүүлээ яриага сэдвэ жоохон өөрчлөл та. Одоо гэр бүлийн тэгээ хүүхдийн хүмүүжил ер нь аав хүн гэж хий юм бэ. Тэгээ аав ер нь гэр бүлдээ зарцуулж байгаа оролцоо энэ төрөж хаалцаж залуучууд танд гэж ер нь одоо жинкнээс аав зүйл аав гэдэг чинь өөртөө маш том хариуцлага шүү дээ. Аав шүү дээ. Аа тий. Тэгэл нөгөө нэг санаадгүй байдлаас аав өөрөө алдаж малдах үед бол маш их хохирдог гэр бүл өрөөхт. Тэгээ тийм болохоор амар хариуцлага. Ойшт хамгийн сайхан зүйл бол аа. Сайн нэрээ илбрэл гэж шинэ охинтой олсон. За чи босс олсон. Шинэ босс тэгэл. Хэл байж штэх. Аа хүмүүс оролцооны талаар амар амар юм ярьж чадахгүй би. Тэр бол тодорхой амар өндөр хариуцлага. Аа амар амар юм асуух юм зүг зүг бодлоод байна. Мэдүүн хариулаа. Аа энэ бол тэгэд яа гэсэн. Зөв би ч одоо залуухан байна тэгээ те. Үшинхээ болохоор. Тэгэл хүмүүс л чин да гэдэг. Тэг хүмүүс л хэлдэг одоо алдаж оонох. Тан зөмбри асуудалтай тулгараал үзэл явж байна. Тэг сайн муу аавыг нь одоо хожимын өдөр магадгүй ах нарын насан дээр ирсэн багтал хүмүүс ярих болох те. Урц одоо тэгэл нөө муу аав гэж байхгүй те. Аав шиг л аав. Хамгийн гоё мэдрэмж бол мэдээж хүүхдээ арах мэдрэмж байсан юм аа тэр. Тэгэл тэр мэдрэмжээрээ төрүүлсэн шүү дээ хүүхдэн лөө мэдж байгааг те. Яг одоо зориулж бас аавгаас санаж шүү. Тэрийг одоо үргэлжлүүлэл хийгээд явчих. Аав да хайртай шүүгээ бас хэлмээр санагдлаа. Тий аав да хайртай шүү. Тий аав ч амар хач. Одоо ямар амар амар гинт гинт асуух юм. Ингээл энэ аав нь одоо яах уу гэвэл өмнөөс нь хараатын өмнө очино. Өөр яах юм. Хараач хүүхд төвтөх бол үнэхээр хэцүү юм л тий. Тийм байгаад өмнөөс нь бүр уурламар санагдаад. Яах хэцүү тэгэл. Өмнөөс нь өвчмөр санагдсан юм билээ. Ойлгодгүйсэн тэгэл өөрөөсөө яг тэр эцэг их гэдэг байр суурин дээр үрээд ихэрч тэгэл тэр чинь цаанаасаа би хүн зохиосон биш өөрөөсөө байгаль нь жамаараа өвөх зөвгөгдөл байт юм шиг санагдчихсан та. Тийм үү тийм. Хүүхд талуурах л хэцүү байд юм шиг л тийм. Тэвчээ байдаг юм шиг байдаг. Гүүг ингээд өвөр дээр үйж шууд ингээд нэг тийш ингээд нэг сүн сарсан юм шиг л ингээд ээ гэж ингээд хэл ингээд галзуураад бүр яг тэгээ бүр аймаа санаа зовд юм биш шүүд ингээд өөр ирэхгүй зүгээр ингээд юу болоод байгааг мэдэхгүй ингээд өөрөө гайхаа шалчихсан. Тэгэхээр аймаа зүйтэй л үг талуурах. Начит хамгийн энгийн нэг юуг нь ярьлаа. Их махтай сая. Тэгээд бүр ч аймаа хэцүү гэдэг шүү дээ. Сая соёлын юуны дарга байлаа шүү дээ. Тэгсэн бац ингл. Тийм. Тийм, тэр үедээ л одоо жинк өөрийнхөө талын хипхоп хипхоп жинк гад фестивал мистуал явуулах хэрэгтэй шүү дээ. Сая. Тийм, одоо ер нь гадшаа фестивалд явах гээд одоо бид яага тэгээг юм бол гээд бодоол хэдий. Тийм. Харалтууд асуусан. Ер нь бол нэг ганц хоёр дүүнерүүд бэлтгэл хийчих гэсэр өнө болжсэн байж дээ. Тэгээд гөрүүл буюу 113 энэ хоёр бол одоо нэг хоёр дүү үлдээд нийтдээ нэг 6 хүний бүрэлдэхүүнтэй гадагшаа энэ Европын фестивал, Азийн фестивалд явах гээд ер нь бол үндэсний хөгжим юу вэ? Хэрэгтэй бүх юмудаа бэлдээл байж л байгаа л да залуучууд.
Бас тэгэл яг тийш явъя гээл одоо нэг холбоос хөлбөө хийгээл энэ тэгээ гар ихээр бас нэг корона гээд нөгөө нэг өвчин чинь бас хэцүүдүүлээд байсан. Сая сая соёлын газарт квиз явах тал хийх хэрэггүй тий. Сая ингээд тэр дотроо ингээд заагаад тий. Тэнгүүтээ өөрсдөө ярилцж байгаа ч юм уу болохгүй бол шалгалтаа хийгээд нэг хамтлаг ганц нэг дуучингаа аваад тэгэл Азийн фестивал гээл бүр болдсон шүү. Тийшээ явуулж болж гээд World Hip Hop Festival гээл гоё юм болдсон шүү. Тийм яг нөө ерөөхдөө манад бол яг хуу хүмүүс бизнесмэнүүд ч юм уу ингээд хөрөнгө оруулах гэхээр тэд нар ерөөсөө мөнгөтэй мөртлөө чадлаггүй байдаг. Нөө сэтгэлийн чадвар байдгүй. Юу ингэж болоо? Сэтгэлийн чадвар гэж. Сэтгэлийн чадвар. Мөнгө байгаад байдаг. Дандаа тэрнээс нэг юм алдах, оноох тийм дандаа. Эсвэл ашиг хонжоо хөөсөн хүмүүс юм хараад байдаг. Тийм хүмүүс баймааргүй болохгүй. Тэр баг нийлээд тийм Монгол улсаа төлөөлөө тэнд очиод гоё. Тийм. Уралдаан тэмцээнд оролцоод амжилт гаргаад ирэх талаар ерөөсөө хүмүүс боддгоо шүү дээ. Ер нь бол. Ер нь улс төр. Тэгэхээр одоо тэр салбар мөн өмнө шүү дээ. Дэлхийн айл нэг юмд очиод оролцоход амжилт гаргаад ирэх бид нар бол амжин шүү нэг салбар амжихаар болцсон юм чинь мэдээ цаг хугацаанд одоо спортоор ирвэл одоо бокс ч юм уу очиход амжилт гаргахаар байна гэд харж байгаа шүү дээ тий яг тэр шиг ингээд энэ хипхоп салбар чинь ингээд амжилт гаргахаар байгаа байхгүй тэр их одоо улс соёлын газар тийм л ажил их хэвчтэй шүү дээ гинэд танилцуулах уралдаан тэмцээнд оролцуулах тийм шүү дээ тийм юм аяггүй сайн гүйсэл хийх байсан да. Ийгээр гэхдээ би бас өөрөө хожим бодож байгаа юм л да. Ер нь гэхдээ ингээл гүйсэл хийх хэрэгтэй байхгүй чи яг тэрийг шийддэг юм дээр байла. Тийм. Гэхдээ бол миний мэдгүй өөр урлагийн салбарын амар нэг юм аваад явсан байж болох л да. Гэхдээ бол гүйсэл бол хипхоп хамгийн түрүүнд авч явах хэрэгтэй. Тийм. Өөрөө тоонд нь байс учраас тийм гэдгийг ерөнхийдөө цааш бас л айлтгах мэдчихэж байгаа ш. Тэ одоо юунд ороод вэ? Одоо бүх юм нээлттэй болчих юм билэ. Тийм гөрөл идэр бэлдэж байгаа гэж байна. Тэгтээ тэр тэдэр тэгтээ очоод цөмөл авахгүй бол яваач хэрэггүй шүү дээ. Тэгэхээр маш сайн уран бүтээлч маш сайн дэмждэг баг хамт олонтой байжгаад шидэд өгөх юм бол явах л юм байна гэсэн үг тийм шүү дээ. Ерөөдөө төрөөс сайн байх юм уу? Ямар нэгэн за төр орж чаддаг хүн үгээд энэ чинь экспорт бол авчиж байгаа хөөхгүй. Тэ? Оюуныг экспорт л чинь гэсэн үг шүү дээ. Оюуны өмч, оюуны бүтээлүүдээ. Тэ эн чинь одоо гадныхаа яагаад энэ дээр маркетинг менежментээ сайн хийгээд одоо зүгээр пороро гэдэг юуны тухайг уншчихлаа л хөөхлтэй киноны тий. Тэр нь олсон орлого нэхэд контент бүтээх түүн хөөхлтэй кино бүх талаас нь гэж явахад Монголын таван толгоос илүү ашиг олсон гэдэг тийм судалгаа уншчихлаа. Гүр таван толгоо бүр яриач хэрэггүй юм шүү дээ. Тэр ч одоо үнэ бодлын мэдгүй ч гэсэн ямар ч тэр асар их хэмжээний мөнгө олж чадсан экспорт хийж чадсан болол энэ юм эрэгдэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр манай уран бүтээл бол судалгаа хийсэн үг байхгүй тий. Одоо чинь ингээд за хэдэн жилийн өмнө бид үргэлж боддог гэсэн үг хүмүүс тэр ярилддаг байсан. Монгол хүн заавал англиар дуудлагыг гаргах албагүй баху. Монгол өв соёлоо сайн сурсан, өв соёлоо сурч чадах бидний ухаал зөндөө их юм байна. Тэрийгэ тултал сурсан хүмүүс нь монголоор болоход өөрсдөө дэлхий сонсоод тийм цаг үернэ гэж яддаг гэсэн чинь сая баштандаг бах хүү амтлагыг гаргаж ирээд одоо хүү амтлаг бол бүгд тэр амтлаг баярлаж бахархаж өмгөж штэ. Би бол амар баярлдаг. Миний тэр яриаг сонсчихсан хүмүүс нь хоосон биш, үнэн байсан гэдэг нь баталчихсан болохоор. Тийм. Одоо манай нор бонздгоо дэлхийг тэнэг болгосон штэ бас уртын дуугараа. Яг нүн гадагшаа хөсөлтөө амтлаг байна тий. Манайхан том стандартаар ингээд 7-8 жилийн өмнө жилүү ингээд энэ тэндхийн одоо студийн продакшны продюсерууд ингээд суугаад нэг нэтүүлэгт үзчихэл байлаа л да. Тэгэл гадагшаа дуугаа яаж экспортлох уу гэж яриал. Ууг нь яриад ахын байхгүй амархан шийдэл хийгээл болоо байхгүй. Гадны одоо ягаад манай одоо энэ тий инвэшн одоо Sky Media гэдэг нэг кабелийн сугуудаар нэг хөгжмийн суг гарч ирэл бид нар танилцуулаад байгаа та адилхан бид нар тийм суугийг гадны кабел руу хийхэд л зүгээр бидний өөрсдөнгө гэсэн үндэсний соёлын тийм сууг гараад ирэх боломжтой байхгүй яа түр бид нар тийм санаа тавихгүй байгаа л тийм амархан хөдөлгөөн нэг олон юм яриад байхгүй зүгээр нэг кабелийн сууг дээр нэг сууг аваад хөгжмийн сууг Монгол үндэсний хөгжмийн сууг ингээд л тийм чинь адилхан л хөгжмөө хүрэхэд хамгийн амархан асуудал байхгүй яг энэ дээр хөрөнгө оруулах чадахгүй байгаа нь залуучуудын оюуны потенциал бол очичоод байгаа хамгийн гол нь тэнд хөрөнгө мөнгө шийдэхгүй байгаад л ер нь бол бидний юм гадагшаа очихгүй байна л гэсэн үг. Хэрвээ спортоор болж байна те. Сая 3 эсрэг 3-аар манай залуучууд бол дэлхийд танилцлаа. Сая Олимпиад энэ 20 оны Олимпиад Японы Олимпиад орох байсан. Сая корона гэдэг бүгд бүтэн Олимпиадлаа тийм үстэй. Тэгэл бид нар бас энэ жил энэ 8 сард 3 эсрэг 3 гэдэг энэ гудамжны лигийн том
тоглолт цохон байгуулах чад дахиад л яг бас л хош. Дагаад хоош. Таллаач тийм үстэ 3-9 3-аар бол. Тэ. Амар л шүү. Тэ энэ чинь одоо маань шин залуу шин чигтэг залуу байна шүү дээ. Одоо энэ UFC-д орол MMA бас дэлгэд. Тэ 1-1 хийж байгаа тэ. Тэ ингээд жишээ ингээд харагдалгүй нураано тэр. Яг бас одоо нэг зураач нарын багийг их ажиллах хэвээр ашиглах хэвээр болов шүү боддог хөөхгүй. Яа тэгэхээр ямар нэгэн телевизч вэ? Телевизийн ТВ контент уч вэ? Юу ч вэ? Креатив одоо хүн амтлагийн бас хамгийн гол нэг зэвсэг бол креатив зайтай шүү дээ, тэ? Креатив дизайн тэр хөгжим зэвсгүүд, стил, имиж бүх зүйлийг бол маш сайн хийсэн. Тэгвэл би таньдаг ах нар бас хийж ирсэн тэрийг авьяаслын үнэхээр одоо тэгээд залуу үеийн зураач нар Монгол одоо залуу үеийн яг Монгол стилээр зурдаг залуу нар сэтгэлгээ нь тэлээд үнэхээр амар болцсон байлээ. Би маа нээсэр бас байдаг л да. Одоо нэрийн нэрэд явах зүгээр туйлсын чиглэлээр одоо туйлс гэдэг чинь асар том өвбэн шүү дээ. Энэ чинь өөрөө энэ туйлс гэдэг зүйл чинь өөрөө хипхоп Монголын хөгжмийн урлагтай асар холбоотой зүйл гэж би боддог хөөхгүй. Яг амин сүсэн ч байж болно. Бидний төгөх зүгүүдийн бүрсэн Монгол хэлний бидний одоо монголчууд яагаад хипхоп төр юм гоё авьяаслаг чадвартай байгаад байгаа нууц нус тэрнтэй ч холбоотой байх гэж би боддог дотроо. Тэгэхээр яг зураг дизайнтэй нэг креатив санаатай тийм эн бүх зүйлийг төгс болгоод одоо ямар нэгэн сайн менежмент маркетинг хийгээд дэмжлэгийн тултал хийгээд тэндээс гарах ашиг нь бодох хэрэгтэй байхгүй юу? Чинь дэлхийн зах зээл гэдэг чинь ямар том зах зээл байгаа те? Монголын 3 сая хүнтэй CD-г борлуулах ямар нэгэн контент борлуулах шүү дээ. Тэ. Наазах нь урагш зүгээр л хажууд чинь хамгийн том хятадгээ том хуршүүн те. Эн чинь одоо үйлдвэрлэгч орон байсан бол сүүлийн үед одоо хэрэглэгч орон болно гэдэг өөртөө зарлаад худалдаа хавтаа хийнэ гэж чинь монголчуудын хийдэг бүтээгт хүнийг сайн гэж үнэлдэг юм байлээ. Би бол тэрийг л зүгээр анзаарсан. Эднийг бол нэг шин муу зуу гэдэггүй яг л манай монголчууд гэсэн чанартай юм хийх зорддог. Сэтгэлгээтэй сэтгэлтэй хүмүүс гэж боддог. Хийж чаддаг нь бол тэрийг хийцэн цагт бол шал өөр дүр дүн гарна штэ. Заавал байглаа авах гэж нэг гол мөрөн одоо синдичээ тах те. Хэрүүл урал олож заавал ямар нэгэн нэхэлтэй юм бизнес хийж яах юм бэ? Ашиглаж байгаа юмудаа зөв ашиглаад үлдсэн цаг хугацаанд нь тэр ашигласан мөнгөө зөв хэрэглүүлээ залуучуудаа хойч үйдээ маш зөв хөртэлтэйгээр хідэн үерээ ч ийдсэн дуусахгүй тийм өв сойлгож юм байна штэ тийм үнгүү үнгүү ирсэн штэ би яг үнгүү үжиж болохгүй мэдээж энэ чинь асар их үнцэнтэй цусаа орсгож халуунц бүлэмээ өгчөж бидэрт үлдээсэн зүйл те энийг нь хайрлаа цааш аваад яваад бохомд энэ чинь дуусахгүй баялаг байхгүй тэр нь одоо би зөв дотор ингэж боддог байхгүй за Монголын энэ өв сойлын зүйл ингээд зөндөө олон цаг хугацаа дамнаад одоо гадны дарангуул бангуул янз бүрийн цаг үе дамжаад дундаа тасалцсан үе байдаг за тэр 200-300 жил за тэгээд 300-аад жилийн хугацаанд тасалтаагүйгээр хөгжсөн бол өнөөдөр Монгол ах уу Монгол уу боломжтой ямар хэмжээнд ирсэн байх вэ гэж төсөөлөхөөр одоо миний сэтгэл хөрөхгүй байхгүй. Тэгэхээр тэгж сэтгэж хийх юм бол ер нь их алсын хараатай зүйл болж магадгүй ч би дотроо бодож байгаа. Тасалтгүйгээр хөгжсөн бол ийм юм уу шатуудыг алгасгүйгээр ингэж яваад яг өнөөдөр ийм төвшөнд байх болсон байна гэд. Тэгэхгүйгээр яг ингээд хит өнгөрсөн үеэр нь аваачаад авахос хоцрогдсон байхгүй да. Тэ? Хүү амтлаг бол яг тэрийг бол орчин үеийн яг хөрсөн төрөнгөөр боолгож чадлаа. Тэгээ энэний дараагийн шат нь ямар ухаа гэж бодох бид нар отогт төсөлж чадахгүй шүү дээ. Хийж ижил тэр гарч ирнэ. Ямар нэгэн туршилтаар гарч ирнэ. Бас маш их цаг хугацаа зарцуулагдана. Би бол өөдөө тэгж боддог. Тэгээ маань нэвтрүүлэг дуусахаар нөгөө сүлийн үг мөг үлдээ гэдгүй. Тэгээд та гур маань би бинэсээ тийм асуу гэж бодоод асуудгүй яваад байгаа тийм асуулт байна уу? Хэмээ байхгүй байна шүү дээ. Бас нэг гоё юм байна. Асууч. Тийм асуулт байдаг бол тэнийг агаа яасан. Бас нэг гоё юм н асуулт. Тэрний тэнийг би хэлчихэ болчихлоо. Бог яасаа асуулт. А хэрвээ тийм асуулт байхгүй бол шүү. За зүгээр би биэндээ хандаад зүгээр нэг эрх махт одоо юу ч хэлий гэдэг нь яг тийм үг байвал тэр үгээ хэлэж л гэж байгаа байхгүй. Сайн тэгтээ богийн одоо яг асуучих бог. Сайн тэр дээр хэд хоногийн өмнө нэг ууланд хөдөө явдаг байхгүй. Ойрхон найзантай Эркагийн татсан. Тэгээ дурангаар харсан. Дурангаар харж иж харагдчих байхгүй адуу нь ээ тэр уул нэг хайрхан дээр яг хаана нэгсэн чинь ингээд овоорц адуу чинь ингээд уулын өөр хад шиг л харагдав лээ. Тэрийг яаж авчруу найз? Тэр уулын өөдөө адууг яаж гаргаж тийж давхиж тэр адуунд үнэхээр хайртай байлаа шүү найз. Үгүй яах гоё л байлаа шүү. Дээл гутлаа авч очиж байгаа л өглөө 5 гэж явсан ойлоо. Тий. Тэгэл очиж адууг нь хурааж ирнэ гэж адуунд явах гэж л ер нь гол нь очив. Мөр унах гэж байна шүү дээ. Тийм. Тэгэл очиад аргамжаатаа мөрөө
Имейл жаваад яваад хурааж ирсэн тий. Тий. Тий их сайхан болж илээ. За адуунд хартай байсан дээрээ. Гоё шүү мөр. Аа? Гоё шүү гэсэн. Мөр унах биш бас адуу ураагаад явж ах чинь чи. Тий. Адуу урах чаа. Тэр доохон талд нь тэр адууг машинаар хурааж илээ тий. Бүрэнс ирэх. Муухай харагч байна тий. Аим муухай харагч тий. Чи бүр тэр уулын орой дээр адуу буусгаж хурааж байна. Доор нь зүгээр сигналаар ингээд сигналт шиж зай. Сайн тэр нэг алдруудаас нэг бас ийм алдаадсан шүү дээ. А одоо хүчингээ одоо хүчингээ морин дээр дахин хаддсан шүү дээ төөрөө. Тэр чинь эртөө манай хүмүүсчүүд өвдөцүүд нь болохоор хадлахгүйгээр тоноглож исэн байгаа байхгүй би хэлж исэн. Тим алдруу олцсон нэг үдсэн л дээ. Тэр чинь яаж тэр таван шүү малаа хайлах те. Тэр одоо тэр технологи сайн байлдааны үед л их хэрэгтэй. 2000 жил те. Хуцаа нэг өвчөөд ирсэн бол тэрнээс шүү одоо морины тоноглож юу болох вэ те. Хөвчлэн аамир. Моцил куна тэр тоног нь хөвжүүлээд ингээд яваад ирсэн бол моцил куна тэр хүмүүс тэгж явах уу те? Дээл хувцанд ямар тоног л доо ямар иж бүрэн болоод юм болцсон байсан бол моцикл тэр ингээд гүйлсэн баг ш. Энэ голдн гацаас нь дарангуулын талаар л яриад байна л да. Голдн бол өв соёлын марттал те. Тэдрийн нуухын нуугаа штахан штагаад тараагийн тараа аваа тараагаад мартагнуулах гад өөр бичиг үсэг шууд цохолгоол те. Гэсэн шүү дээ Монгол бичгээрээ байх гэж үзээд бараагүй гэсэн шүү дээ. Тий. Бэмбэр энэ чинь гоч юм бараагүй юм билээ шүү дээ. Саяхан нэвтрүүлэг гарч ирсэн шүү. Тэгэл тэр үед л одоо энэ өв соёлууд маань жоохон мартагдсан. Өөр Монгол жоохон гэж амар мартагдсан юм шүү. Өөр Монголчууд одоо Монгол хэл заахаа болж ийн гэж шүү дээ. Сошиалар яваад л. Монгол бичгээр хичээл авахгүй. Тэгэлээ. Яасан гээлээ. Монгол бичгийг бүр боловлуулах гэдэг лөө. Тий. Монгол бичгийг бүр боловлуулад тэгээг нөгөөдгөл авах гэдэг юм шүү дээ. Одоо бид нар нөлөөлж чадахгүй юм да тий. Тэгээ мэл шеэрлэх, лайк дарах одоо яах юм? Пост хийх юм тэгэл. Чадлага юм уу? Үрдүнд хүр хүр мэддэггүй. За асууя та битэрнээс сууж. Юу? Эсвэл хэлэх үгүй байл хэлчих. Хэлэх. Одоо чи тоо хийж байгаа та хамаг юм байна шүү хүмүүс шүү дээ. Ингээл ер нь ангал машин дээр хийж байгаа тий. Тэгээ ер нь байгаа шүү дээ. Байхгүй шүү дээ. Одоо нэг асууад авах юм байна. Одоо дараагийн клип нь энийг хийх юм. Зөндөл болоо. Одоо бүгд л байгаа шүү дээ. Хөлгөөг л хий, тээ. Тий. Хөлгөө. За ийм л юм асуудаа. Тий, тий болно шүү дээ. Чи одоо битэр чи баг юм аа мэдчихсэн. Одоо дараагийн клипэн дээр бол ер нь бол хагасаа өдөр бол өвжим оопын Steam өвжи хоёрын зураг авалтыг тус тусд нь тэр хоёрыг тус тусд нь хийнэ л дээ. Тэр хоёрыг. Тэгээд бүгд сайн сайн ярьж байгаа л Excel буюу хөлгөөгийнхэн клипийг ингээл тооцоолчлаа. Ер нь тэгээд бүгд манайх бүгд бэлэн байж байгаагаараа удахгүй бум их энэ шүү дээ. Тий, тэгээд одоо манай бас одоо дуу сонсох төртөө хүмүүс тэгээд бэлдэж байгаагаараа нэг за чинийг гээжийн тухай дуу байгаа ингээд тийм 6 дуу байгаа шүү. Бостонгийн хэлж алахгүй. Битүүн бол хоёр хасаа асуугач. Бас гоё сайд юу сонсчих шүү. Бүгдийн нэгээ тавьчихсан. Тэгээд одоо хоёулаа талд баг байх юм шүү. Йоо асуугач нэг хэлэх нэг нууцсан байна. Нууц Ноосоо бяцхан сүрприз өгч магадгүй. Би нөгөө хүүхд байх та. Хүүхдийн ортын зургийн дугуйланд явдаг байсан. Батбаяр өгшөөд. Манай ууш их мундаг өгшөөд. Олон шав төрүүлсэн. Монголын каллиграф өв соёлын уугурч бичгийг ЮНЕСКО дүртгүүлэх гэж их олон жил тэмцсэн. Тэгээд чадсан. Тийм ээ. Яг тэмцэж явах үедээ бол үнэхээр зогсолтгүй юм. Хизээч ухрах хараагүй хүн шүү. Яраанч тэр бүх үйлдэл нь тийм юм байсан. Тэгээд цагаан сараа золгоод очиход зоригтой хүрцэн. Амьдралынхаа зорилгыг биелүүлсэн хүн бол тавширсан тэгэхээр тавширсан тавширсан тэгээд гоё байд юм билээ. Тэгэхээр 50 гэдэг юм билээ. Үс нь бууралдсан. Үсээ буурал болтол цөтгөж тэр зүйлийг хийсэн л дээ. Тэгээд багшийнхаа хүүхдөрт зургийн дугуйланд явж байгаа. За ер нь 6 9 сар дугаар дээр үзгэлэнгээ гаргая гэдэг. Тэгээд буцаад дугуйланд ороод 9 дугаар ингээд яг анхны хар зургаар үзгэлэнгээ гаргачихсан хүүхдтэй би бас. Тэрэн дээр болохоор яг Монголын хипхоп хамтлагууд бич график зурдаг гэсэн хэрэг. Яг хипхоп хамтлаг сонсдог бүх хамтлагуудаа ингээд графитаар зурж ирсэн. Одоо яг зармиг нь хүмүүс найз нөхөд толгаалцсан. Одоо яг байгаа нь үлээг аста амтлах бол байгаа. Их монтер амтлах байгаа. Снэп их байгаа. Лумино хоёр хүү SNDI татар өөрч юу байла? Юу н байгаа. Аваа аваа. Хадгалагдсан. Жохо 15 6 настай хүүхд төсөн шүү дээ. Тэгээ яг хожоо нэг цагт биш тоглолтын CD гаргаж явж байгаагүй. Тэгээ нэг тоглолт мөлт их мөлт тоглолтын дээр аль бас аргагүй жаглал л өгөөд гэж боддог гэсэн хэрэг.
Ямар нэг өдөр тэгэл трийг ямар ч байгаа шүү дээ нэг өдөр бэлэгтэй гэдэг. Тэгээ босод бас 6 шиггүй байхгүй үстэ. Үгүй шүү бүгд нэг нэг ширхгээр л. Би чи шал ондоо ондоогоор бодлоо. Дахин уд сайн хичээнэ. Хипхоп гэж тэгээ. Ахын үнний төлөө зүтгэнэ гэж яг ингээд хэлэх юм болоо гэж бодсон чинь өөр юм бийсэн. Баярлалаа. Найс. Стой гоё гоё юм биш үү? За тэгээ маа нэвтрүүлэг дуусч байгаа юм чи одоо маа гору энэ маа залуучууд тандаад гоё урайлах хий. Хилээ тэгээд нэвтрүүлгээ дуусгаад хөө. Урайлга. Урайлга бол муу зүйлээс хол вэ? Биеэрээ үздлээ, шал дими. Тэг зөв зүйлийн төлөө хөдөлмөрлж амдэр. Тийм. Хүмүүжил хаана вэ гэвэл тийм гэр бүлтэйгээ ойр бай. Тэгжил хийдэг да залуучууд гээд одоо хөдөлмөрлөл өөрөө өөрийнхөө салбарт тултлаа гоё зүтг. Саяны мэдүүнийг хэлдгээр зорсондоо өсөн хүн бол гоё тайван сайхан байдаг. Тэр тайвшил мэвшлийг монгол залуучууд бүгдээрээ мэдрээрээ 100 мэдрээ. Тийм юмыг дандаа битээ зоосны нүхээр хараарай тийм үст тийм. Тийм шүү дээ. Тэгжил урайлмаар шүү. А миний хувьд бол яг хөө те. А яг Монголд одоо яг давлгаа явж байгаа. Яарад яг хөө те залуучуудаа. Зарын хөдөлгөөндөө бүгд эмх цэгцтэй хин нэгэндээ дэмтээ яваараа гэж хэл. Яг хэлийг зүйлүүдээс бас хоёр ах хэллээ. Би тэгвэл яг зүгээр тэгээ байгаль экологичлаас нь л ярьчих та тий. Өөрөө жоохон нэг юм сонь. Өөр мөр сонгохгүй бол би экологич болж магадгүй байсан байх тий. Тэгээ байгальтай хайртай ан арайт. Тэгээ угаасаа л энэ ч одоо дэлхийн нийтийн хамсаа асуудал учраас. Тэгээ Монгол хүмүүс ч өөрсдөө байгаль амар тийм хайрладаг хүмүүс байсан. Зогцож амьдрэхгүйс одоо тийм зүйл байхгүй болсон. Тэртэл дээр үр хүүхдээ дүүнэрээ бас чадахч нэврээ сургаж агараа тий. Бид нар угаасаа ингээд нэг нь ширгэцэн гол мөр нэг эргээг сэргээж чадахгүй. Постлоо шивэрлээ юм тэр гол мөрийг сэрэхгүйгээс хойш доор байгаа бүгд доодох дотгол жоохон жоохон хэмжээгээр л сургаа авчи. Тэр хөө оюун авах нь их зүв юм байна л гэж одоо ойлгож шít. Спорт төр ч гэсэн хүн оюун авахд тэр мэдрэмж өгчдөг. Спортоор амжилт гаргаж байгаа хүмүүс оюун нь сайн ажилт юм байлээ гэж анзаарсан. Тэгээ би бол энэ зүйл дээр л уриалгыг шудаж байна. За за. За ингээ шишээр нэвтрүүлэг бака. Ярилцсан дооролсон. Бид гур бас анх удаага ийм ярилцлаганд одоо ингээд орж үзэж байгаа юм. Хамтдаа орж байна. Яг ийм ярилцлаганд ороогүй бас олон жил болсон байна. Тэгээд одоо мэтүүнүүдэд баярлалаа. Боогидоо баярлалаа. Цасхаандаа баярлалаа. Цасхаа юм байл шүү дээ. Snow King. Гоё байна. Тийм тэгээд энэ нэвтрүүлэгч ингээд энэ утаа мутаатай тамиг маяг гэж дандаа энэ усна. Муу талаас нь харж байгаа хүмүүс үүдэг юм бол тийм байдгүй юм биш үү? Нэг ойлгохгүй юм. Ойлцаа хамс жимсээр дайсан баярлаа.